Оромонд хөрөг үзэгчдээ MBC-ийн ус мэдээллийн хөтөлбөрийн баасан гарагийн дугаарыг хүргэхэд бэлэн боллоо. Мэдээллийнд авчханд анхаарал хандуулна. Ажил хүн нэгж байгууллага хуваарийн хөтөлмөр эрхлэгчдийн тооллого 11-р сарын 1-ээс эхлэн нэгдсэн эмнэлгийн яралтай төргийн тусламжийн тасаг 10-р сард өнөөдрийн байдлаар дуудлагаар 340 90-ээр 744 хүнд тусламж үйлчилгээ үзүүлжээ. Өнгөрсөн 24 цагт аймгийн хэмжээнд 92 хүнээс коронавирусын халдвар илэрлээ. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгүүд анхаарал татна. Эхний мэдээ. 5 жилд нэг удаа болдог ажил хүн нэгж байгууллагын ээлжит тооллогыг энэ сард зохион байгуулах талаар аймгийн статистикийн хэлтсээс мэдээлэл өглөө. Тодорхойлбол 11-р сарын 1-ээс 1 сарын хугацаанд үргэлжлэх энэхүү тооллогыг цахимаар буюу тооллого цаг 12-12 цагийн хуудасаар бүртгэн явуулахар бэлтгэл ажлыг хангаж байна. Монгол Улсын нутаг дэвсгэрт үүсгэн байгуулагч Улсын бүртгэлийн ерөнхий газрын хуулийн этгээдийн бүртгэлийн газар бүртгүүлсэн өмчийн бүх хэлбэрийн аж ахуйн нэгж байгуулгыг хамруулах юм байна. Үүнээс гадна хуулийн этгээдийн бүртгэлд бүртгэгдээгүй улс төрийн нам сууц эмчилгчдийн холбоо олон улсын байгуулга хуваарийн хөдөлмөр эрхлэж байгаа иргэдийг мөн хамруулахар төлөвлөжээ. Энэ удаагийн тоолгын гол зорилго нь дээрх байгууллагуудыг бүртгэж мэдээллийн нэгдсэн санд бүрдүүлэхийн зэрэгцээ эдийн засгийн хөгжилд оруулж байгаа хувь нэмрийг нь тодорхойлох, төрийн байгуулгын мэдээллийн сантаа уялдуулан бизнес инновацийн судалгаа хөгжүүлэлт зэрэг дэлгэрэнгүй мэдээллээр бодлого боловсруулагчдыг хангаж нотлогоон цорилсан шийдвэр гаргах боломжийг бүрдүүлэн гэдгээрээ ач холбогдолтой юм. За, улсын хэмжээнд бол ач хүн нэгж байгуулгын 2021 оны улсын тооллого маань бол одоо зохион байгуулагдахаар засгийн газрын 315 дахь тогтоол гарсан байгаа. За, үүнтэй холбоотойгоор бол энэ ач хүн нэгж байгуулгын 2021 оны тооллого маань бол нэлээдгүй онцлогтой зохион байгуулагдахаар болж байгаа. Монгол улсын хэмжээнд ач хүн нэгжийн тооллого маань зохион байгуулагдаад энэ удаагийнх маань 6 дахь удаагийн тооллого бол болж байгаа гэсэн үг. 5 жил тутамд статистикийн тухай хуулийнхаа дагуу 5 жил тутамд нэг удаа зохион байгуулагдав. Ийм тоолго байгаа. За, тэгээд энэ жилийн тоолго маань бол энэ ковидын цар тахалтай холбогдуулаад тий мөн илүү их одоо ач хүний тоол одоо ач хүнийхээ тоог одоо бүрэн гүйц туваар хөдөлмөр эрхлэгчтэй бүрэн гүйц оруулахын тулд цахим хэлбэрээр бас шинэлэг югаар аргаар бол явж байгаа. За, тэгээд ач хүнийхээ тоолгон дээр нэмэгдүүлээд хуваарай хөдөлмөр эрхлэгчдийн тоогоос энэ жил тоолж авч байгаагаараа энэ тооллогын маань онцлог. За, ерөнхий дүнгээрээ бол одоо бид бүхэн эдийн засгийн тооллого хийж гинэ гэсэн үг байгаад байгаа. Аа, тэгээд ер нь одоо ач хүний нэгжийн тооллогыг хийснээр одоо бас ямар зорилготой те ямар ач холбогдолтой байд юм бэ гэхлээр ач хүний нэгж байгууллага одоо хуваарай хөдөлмөр эрхлэгчтэй эрхэлж байгаа нийт одоо байгууллага иргэдийнхээ одоо Монгол улсад үйлдвэрлэж байгаа үйлдвэрлэлийн цар хүрээ те үйлчилгээг бол гаргаж ирэх зорилготой. За, мөн дээрэс нь тэр иргэд маань ач хүний нэгж байгууллага маань үйлдвэрлэж байгаа тэр одоо Монгол улсынхаа эдийн засгийн хичнээн одоо хувийн одоо хувь нэмрээ оруулж байгаа. Тэ? За, энэ үйл ажиллагаа явуулаад байгаа ач хүний нэгжүүд маань одоо ямар чиглэлийн хаана байршилж байгаа юм бэ гэдэг одоо энэ маш олон үзүүлэлтүүдийг бол авж байгаа. За, нийт маань тоолго маань бол одоо 50,000 гектар тоолгын хүрээ маань л явна. За, ач хүн нэгж байгууллагаасаа, төрийн байгууллагуудаас, төрийн бус байгууллагуудаас, мөн салбар охин компани байгууллагуудаас, дээр нь нөгөө энэ жилийн онцлогоор орж ирж байгаа хуваарийн хөдөлмөр эрхлэгчдийн маягт гэсэн ийм үндсэн 50,000 хэмжээний давуу л одоо тоолго маань явагдаж байгаа. Тэгэхээр яг хугацаа нь бол одоо энэ тоолго маань улсын хэмжээнд орон даяар 2021 оны 11 сарын 1-ээс 12 сарын 1-ний хооронд л одоо тооллого маань сарын хугацаанд бол зохион байгуулагдана. За, өмнөх тооллогонууд маань болохоор ерөөсөө одоо тэр сарын хугацаанд зөвхөн ач хүн нэгж байгуулгыг тоолж исэн. За, энэ удаад бол одоо хуваарь хөдөлмөр эрхлэгчгээд одоо манай дээр бол одоо 2000-ад иргэд бол орж ирэх одоо хүрээтэй байгаа. Тэгээд энэ ийм одоо хоёр төрлийн тооллого маань одоо нэгдээд сарын хугацаанд болж ийна гэдэг нь маш богино хугацаанд бол тоолгыг шуурхаа зохион байгуулахар бол байгаа. За, манай аймгийн хувьд бол одоо энэ ач хүний нэгж байгууллагын тоолгын комиссийг бол 3 сард байгуулсан. Энэ ач хүний нэгжийн тоолгынхаа хүрээнд бол улсын бүртгэл татварын байгууллага тий манай статистикийн хилтэсгээд тоолгын аймгийн комиссийнхаа маань бас нэлээдгүй ажлыг бас зохион байгуулсан. За, тэгээ энэ тоолго маань бол нөгөө цахим хэлбэрээр өөрсдөө хуваарь хөдөлмөр эрхлэгчд маань өөрсдөө хандна. Ач хүний нэгж байгууллагууд маань мөн одоо програм руугаа одоо эрхлөөгөө тооллог 1212 цагийн гэсэн сайт руугаа ороод өөрсдийг одоо юм бүртгүүлэх боломжтой байгаагаараа бас онцлогтой зохион байгуулагдж байгаа. Тэгээд нийт ер нь бол ард ач хүний нэгж байгууллагын удирдлага тий нэгтлэн эдийн засагч мөн хуваарийн хөдөлмөр эрхлэгчтэйгээ бас
Толгомдоо идэвхтэй хамрагдараа гэж уриалж байна. А хуурийн хөдөлмөр эрхлэгчид нар маань бол бас толгоо руу гар утасны аппликейшн ашиглаад орох бас боломжтой байгаа. Тэгээд тэр болгоныг одоо манай толгын комиссаасаа үе шаттайгаар мэдээлэл өгөөд ингээд явна. Энэ хүрээнд тогтвортой хөгжлийн зорилтыг дүгнэх шалгуур үзүүлэлтийг бий болгох хуваарийн хөдөлмөр эрхлэгчдийн нэгдсэн мэдээллийн самбар дүүлэх бизнесийн сэдвжилсэн тайлбар боловсруулж нийтэд түгээх үндэсний хэмжээний нийгмийн эдийн засгийн томоохон төвөр судалгааны төврийн хүрээг бэлтгэх зэрэг зорилтуудыг хэрэгжүүлэх юм. Толгонд хамрагдах аж ахуй нэгж байгуулах хуваарийн хөдөлмөр эрхлэгчдийн хувьд статистикийн хувьд заасны үүрэг бөгөөд харгалзах салбарын болон засаг захиргааны нэгдлийн төвшөнд нэгтгэсэн мэдээлэлтэй болж түүнийгэ шийдвэр гаргах бодлого төлөвлөгөөнд ашиглах боломж бүрдүүлэн гэдгээрээ ач холбогдолтой гэдгийг хонцолж байна. Дараагийн мэдээнд Ус аймгийн нэгдсэн эмнэлгийн яралтай түргэн тусламжийн тасаг 10 дугаар сар гарснаас хойш өнөөдөр хүртэл ойрын дуудлагаар 340 эренбээр 744 хүнд яралтай түргэн тусламжийн үйлчилгээг үзүүлжээ. Ингэхэд хүйтний улиралтай холбоотой амьсгалын замын өвчлөлийн дуудлага нийт дуудлагын зөнхлөг хувийг эзэлсэн байна. Коронавирусын халдварын тархалт өндөр байгаа энэ үед яралтай түргэн тусламжийн тасаг шинж тэмдэглэрсэн батлагдсан болон тусаагүй хүмүүст тусламж үйлчилгээг үзүүлэн ажиллаж байгаа. Ингэхдээ тандалтын журмаар ямар нэгэн шинжилгээ хийхгүй байгаа юм. Зарим тохиолдолд ард иргэд дуудлага өгөх болон эренбээр үйлчлүүлэхдээ халдвар авсан гэдгээр нүүж эмнэлгийн ажилчдыг эрсдэлт оруулж байгааг анхааруулж байна. Энэ 10 сарын байдлаар ерөнхийдөө яралтай тусламж ойрын дуудлага 340 бүртгэгдсэн байна. А эренбээр үйлчлүүлсэн хүний тоо 744 хүн үйлчлүүлж тусламж үйлчилгээ авсан байна. За ингээл хүүтний удирдлаг хэлсэнтэй холбоотой ханиад томуу дээрээс нь ковидын дэгдэлттэй холбоотой ерөнхийдөө амьсгалын замын асуумжтай хүмүүсийн дуудлага үйлчлүүлж байгаа хүмүүсийн эмэлзүүн их байна. Ковидын шинж тэмдэгтэй тэгээд тестээр rapid тестээр батлагдсан тий. Тэгээд бас тусаагүй хүмүүсийг манайхын дуудлагаараа иргэд үздэг болохоор тандалтын шугамаар ямар ч тест тавихгүй байгаа. Бас эрсдэлтэй гэж үзэж байгаа. Нэгдүгээрт үнхээр батлагдсан бол гэрээрээ батлагдсан бол батлагдсанаа хэлээд ард иргэд маань ийм зөвөртэй тийм шинж тэмдэглэрэд байна гэдэг хэлээд өгөн дуудлага өгүүлдээр байна. Бас нууж хаасан 103 одоо юм чиг эрсдэлт орж байгаа тохиолдлууд их байна. Тэгээ хүүхдийн дуудлага бол бас цанхилж байна. Ханиад томооны үйлрэл хийсэнтэй холбоотой юм хэрэгтэй. Халуурч ин ханиалах чинь гэсэн тийм шинж тэмдэгтэй дуудлагууд эхэл ирж байна. Сумын эрүүл мэндийн төвөг тий өрхийн эрүүл мэндийн төвөгдөөс одоо яаралтай хүмүүсээ тээвэрлэхдээ заавал ковидынхаа тестийг тавиад баталгаажуулаад өнхөр халдвартай юу халдваргүй нүггүй нь тогтоож агаад манахаруу тээвэрлж асуудлаа шийдвэрлж баймар гай. Тэгээд манайхаа чинь дэс бэлэн байдлаа хангана. Хэрвээ өнхөр халдвартай ахын бол тусгаарлах эсрэгөө шилжүүлж агаад онцлох эмчилгээндээ оролдог баг. Баг насны хүүхдүүдийн дунд томуу төс төвчний гаралт нэмэгдэж байгаа бөгөөд энэ нь бөөлжих, халуурах, суулгах, гэдэс хямрах зэрэг шинж тэмдгүүдээр илэрч байна. Иймээс эцэг эхчүүд хүүхдтэд тавих анхаарал халамжаа сайжруулж, амны халт зүйлгэх гарыг нь тогтмол угаалгах зэргээр халдвар хамгааллын дэглэмийг сайтар сахиулж, халдвар төвчнүүдээс өрдөжлөн сэргийлэхийг анхааруулж байна. Монгол Улсын Ерөнхийлөгчийн Тамгын газар байгаль орчин аялал жуулчлалын яам Монголын гэрэл зурагчдын нэгдсэн холбоо хамтран зохион байгуулсан Цөлжилт Монголд гэрэл зургийн уралдааны шилдэг бүтээлүүд тодорлоо. Уралдаанд мэрэгчлийн болон сонирхогчдод нийлсэн 200 гаруй бүтээлээ өрүүлснээс 1-р байранд Чинбатын Гамшиг гадаа ирээд байна. 2-р байранд Мөнхчлөүний Газрын хилэн, 3-р байранд Отгон Баатарын цөл далгаж байгаа. Эмэгтэй тусгай байранд Түшгийн Салаа зам Усаймгаас оролцсон Тамрингийн Баттуулгын өвс гэрэл зургууд шалгарсан байна. Тэргүүн байрын эзэн 4 сая төгрөг, 2-р байр 3, 3-р байр 2, 2 сая тусгай байр тус тус 500 мянган төгрөгийн шагналыг гард авчээ. Монгол Улсын ерөнхийлөгч хүрэлцэх байгаль орчны доройтол цөлжилт шар шороон шуургатаа тэмцэх зорилгоор тэргүүн мод үндэсний хөдөлгөөний өрнүүлэт байна. Энэ хүрээнд цөлжилтийн өнөөгийн байдал түүний хор урчиг нь иргэдийн амьдрал ургамал ан амьтанд хэрхэн нөлөөлж байгааг харуулах зорилгоор Цөлжилт Монголд гэрэл зургийн уралдааныг 2021 оны 10-р сарын 6-наас 15-ны өдрүүдэд зохион байгуулсан юм. Коронавирустай халдвараар өвддөөд эдгэсэн иргэдийг нэмэлт туунд хамруулах тушаалыг эрүүл мэндийн сайд гаргалаа. Энэхүү тушаалд зааснаар коронавирусын халдвараар өвчлөсөн 18-аас дээш насны иргэдийг
Эдгэсэн өдрөөс хойш 21 хоногийн хугацаа өнгөрсөн бол дагтлаас эргээх нэмэлт тунд хамруулж болно гэж зааж байна. Ингэхдээ иргэдийг сайн дурын үндсэндэр Pfizer, Sinopharm вакцинаас сонголт хийлгэн вакцинд болох юм. Харин дагтлаажуулалтын нэгдэг тунд хамрагдаад ямар нэг шалтгааны улмаас давтан тунд хамрагдаагүй 3 сарын хугацаа өнгөрсөн бол тухайн иргэд дахин нэг 2 дахь тунг хийх юм. Ийм шалтгаантай 18-аас дээш насны иргэн Sinopharm, Pfizer вакцины аль нэгээс сонголт хийж 2 дундаа хамрагдах юм. Гурван тэгшөөд зориулсан үндэсний бүхийн барилдаа 8-р сарын 16-17-ны өдөр зохион байгуулагдаж 512 бүх оролцсон билээ. Тус барилдаанд оролцсон 18 бүхөөс допингийн шинжилгээ авахд 4 дэжээс допинг гэлэрсэн талаар Монголын үндэсний бүхийн холбооноос мэдээллээ. Монголын үндэсний бүхийн холбооны ерөнхийлөгч Магалжав 512 бүхийн барилдаанд шүгүрсэн 16 өөрийн саналаар 2 гээд нийтдээ 18 бүх допингийн шинжилгээг өгсөн. Манай холбоо шинжилгээний хариу хүлээ авах цаг бүхчүүдэд мэдээлсэн бөгөөд 10 хоногт багтны бэйс орцоо шинжилүүлэх хийх хариугаа бидэнд мэдэгдэх ёстой. Дөрвөн бүхийн нас орцоос допинг илэрсэн учраас шинжилгээний дүнг эсэргүүцэж байгаа бол бэйс орцоо шинжилүүлэх хүсэлт гаргаж болно. Хүсэлт гаргаагүй тохиолдолд шинжилгээний дүнг хүлээн зөвшөөрч байна гэж үзэн бүгд найрамдах солонгос улс руу АВ2 зэрэг хамт илгээсэн байгаа бөгөөд бүхчүүдийн хүсэлтийг харгалзан бэйс орцоод шинжилгээ хийж дахин допинг илрүүл нэрийг нь зарлана. Бүгд найрамдах солонгос улсаас 18 бүхэн шинжилгээний хариу нэг дор илрээгүй тус улсаас допинг эсрэг байгууллагууд хариун цуваад ирснийг өнөөдөр нэгтгэхэд манай холбоонд ирүүлсэн. Ирсэн бичиг дээрээс харуул бүгд найрамдах солонгос улс дахь лабораторид шинжилгээний хариу 2021 оны 10 сарын 28-нд эцэслэсэн гэсэн баг хэмээн хэллээ. Монгол улсад залуучуудын боглог үсэж хөгжсөн 100 жил, Монгол үндэсний бүхийн холбооны 30 жил, Монгол бүхийг дэлхийн дээд дамжилт генист бүртгүүлсэн 10 жилийн хойц орулсан. Бүхийн барилдаанд шүгүрсэн 18 бүхэс 8-р сарын 17-ны өдөр шинжилгээ авч бүгд найрамдах солонгос улс руу шинжилүүлэхээр илгээгдсэн юм. Хүүхэд хөгжлийн орчин үеийн асуудлууд хоёр олон улсын эрдэм шинжилгээний хурал хүүхдийн нийгэм сэтгэл зүйн асуудал хэмээх салбар хуралдаанаар үргэлжилж байна. Энэ үеэр өсвөр насны сэтгэл гутрал ба сэтгэл зүйн хүчин зүйлс зэдвэр нийгмийн сэтгэл судлалын дээд сургуулийн сэтгэл судлал нийгмийн ажлын төхөөрөмж эрхлэгч Баярмагийн танилцуулсан илтгэлээс зарим зүйлийг нь онцлон хүргэе. Сэтгэл гутрал ба сэтгэлээр унах хоёрыг ялган танихад төвөгтэй байдаг ч уцаарлах, муухай ажиллах, утгарлах, сэтгэлээр унах шинж тэмдэг 2-7 хоногоос удаан үргэлжилвэл анхаарал хандуулах шаардлагатай гэлтгдэг гэдгийг тэрээр онцоллоо. Харин 2-7 хоногийн хугацаанд хэвийн байдалд орч чадвал энгийн зөвл юм. Түүнчлэн тэрээр судалгааны явцад өсвөр насныхны 546 хүүхдээс сэтгэлээр унах гутрах тохиолдол байсан уу, хэрэгтэй бол ямар шалтгаанаас болсон талаар асуулга авахд 76 гэр бүлийн зөрчлөөс 67 нь эдийн засгийн холбоотой шалтгаанаар сэтгэлээр унаж байсан гэсэн бол 65 нь цахим гадуурхлаас болсон гэж хариулсан байна. Судалгаанд оролцсон хүүхдүүдээс ердөө 12 нь сэтгэлээр унах гутрах тохиолдол байгаагүй гэжээ. Нийгэм сэтгэл судлалын дээд сургуулийн сэтгэл судлал нийгмийн ажлын тэнхмийн эрхлэгч Баярмаа судалгаанд 546 хүүхэд хамрагдахад сэтгэл гутралын түвшин 23% буюу хүндэ сэтгэл гутралын түвшинд байна гэсэн үрд үн гарсан. Иймд цаашид сэтгэл гутралаас өөрийгөө хамгаалах, сэтгэл гутралаас гаргах сургалт явуулах, үетингийн сургагч багш бэлтгэх ангижир харгуудыг зааж өгөх нь чухал байна гэлээ. Дараагийн мэдээ. Өнгөрсөн 24 цагт амгийн хэмжээнд 92 хүнээс коронавирусын халдвар илэрчээ. Ингэснээр манай амигт өвчлөл бүртгэгдснээс хойших нийт батлагдсан тохиолдлын тоо 14605 болж байна. Өнгөрсөн 24 цагийн хугацаанд Ус аймгийн хэмжээнд 92 тохиолдол батлагдаж 10 нийт батлагдсан тохиолдол 14605, эдгэрэлт 210 буюу нийт эдгэрэлт нь 13278 байна. Нас оролт 21. За, вакцин жуултын 1-р тунд 1 хүн буюу 52088, 2-р тунд 5 хүн хамрагдаж нийт вакцин жуултын 2-р тунд 48139, 3-р тунд 111 буюу нийт 5962 хүн вакцин жуултанд хамрагдсан байна. За, гэрийн тусгаарлалтанд 1057 хүн байна. PCR шинжилгээнд бол 18 хүн хамрагдсан байна.
төрөвчлсөн тестээр 208 гэн шинжилгээ өгчээ. Нийт төрөвчлсөн тестээр 60334 гэн шинжилгээ өгсөн байна. За, аймгийн хэмжээнд 1491 гэн нэмжлэгдэж байгааг нь 1 гэнд 4, гэнд 23, гэнд дэвтэр 274 байна. Хөнгөн 1080. За, өнгөрсөн 24 цагийн хугацаанд Улаангом сумд 32 тохиолдол батлагдаж, Улаангом сумын нийт батлагдсан тохиолдол 8209 байна. За, Баруун Туран сумд 8, Бөхмөрийн сумд 8, Давуу сумд батлагдаагүй. За, Ухан сумд 5 тохиолдол батлагдсан, Зүүн Говь сумд 6 тохиолдол, Зүүн Хангаа сумд 5, Малчин сумд тохиолдол гараагүй байна. Наранбулаг сумд 2, Элгий сумд ковидын тохиолдол илрээгүй байна. Өмнө Говь сумд 3, Өндөр Хангаа сумд 3, Сагал сумд 4, Тарайлан сумд 8, Төргөн сумд 1, Тис сумд 1, Ховд сумд 4, Кяргал сумд гараагүй, Цагаан Хайрхан сумд 2, нийт ингээд 22 тохиолдол батлагдсан байна. За, төлөвлөгч та бүхэндээ эрүүл мэндийн сайдын 2021 оны 10 сарын 26-ны А 642 дугаар тушаалыг одоо товчхон танилцуулъя. Энэ тушаал дээр бол за ковидын халдвар 2 тутамгийн вакцин хийлгээд ковидын халдвараар өвчилсэн хүн маань 21 хоногийн дараа дархлаажуулалтын 3 дугаар тунда хамрагдах юм байна гэдэг ийм тушаал цаавар гарсан байна. Мөн энэ СИВ нэмжлэгээ антибиотик нэмжлэгээ авч байгаа тохиолдолд бол 3 сарын дараа вакциныхаа 3 дугаар тунд хамрагдах юм байна. За, вакцин жуултын 3 дугаар тунгийн бол Бөхөөргөн дээр хагас үтэн цаанд бас зохион байгуулж хийгдэн. Тэгэхээр энэ амралтын өдрүүдээр иргэд аж ахуй нэгж албан байгууллагууд 12 багийн иргэд та бүхэн маань 18-аас дээш насны хүмүүс та бүхэн маань яралтай тэр вакцин жуултынхаа 3 дугаар тунд хамрагдаж, за энэ хүндрэл нас оролтоос өөрийгөө болон бусдын хүмүүсийн хамгаалалтыг уриалж байна.